Ажилчны ухралт. Даваа гараг хөгжилтэй. Өө, яасан чимээтэй юм бэ? Дуугүй байгаа ч дээ. Хагас бүтэн сайн Ямар чанга. Юу гээд үглээд байгаа юм бэ? Даваа гарагт би хамгийн дуртай. Болооч ээ. Амралтын өдрүүдээр их тоос дарсан байгаасай. Даваа гарагийн их зөвлөгөөнөөс илүү сайхан юм юу байх вэ? Тэр юу вэ? Шоко, та зүгээр үү? Юу болсон юм бэ? Мэддэггүй юм уу? Өнөөдөр даваа гараг зоригч нөхөр үл цагийн хуваарь хар даа. Хөөх, ийм урт жагсаалт байгаа гэж төсөөлсөнгүй шүү. Манай үс чинь алдартай л даа. Эрхмээ, өнөөдөр дүүрэн захиалгатай байна. Юу? Битүү захиалгатай гэв. Өнөөдөр амралтгүй илүү цагаар ажиллах нь. Та хоёр яаж гисэн юм бэ? Өнөөдөр супер хөгжилтэй даваа гараг штэ. Хөөх, онгойх цаг боллоо. Би зөндөө хүлээсэн штэ. Би хүлээсэн. Үгүй би. Яасан дуусдаггүй юм бэ? Дараа намайг засч өгнө гэж амласан биз дээ. Яаж Хүлээгээд байна штэ. Алив дээ хурдлаач дээ. Юу болсон бэ? Бушуул даа. Миний мөнгө Алив алив мөнгө авъя. Өг гэж байна. Би мөнгө авъя. Алив бушуул даа. Ямар хариуцлагагүй юм бэ? Үцээ. Шоко гарлаа. Би энэ ажлаас гарлаа. Айл иртэрч хүлээсэн штэ. Үсчний газар руу очъё гэж хэлээд байгаа. Үгүй. Бас л гар дарсан зүуд цаашид ингэж чадахгүй нь ээ. Нэгэн компани ашгаа 10 дахин нугалж чаджээ. Эрхмээ компанийнхаа амжилтын нууцаас хуваалцахгүй юу? Тэр бололгүй яах вэ? Манай амжилтын нууц бол баг бүрдүүлэх ажиллагаа. Нэг баг, нэг мөрөөдөл. Ха ха ха. Ямар байна даа? Манай дараагийн үйл ажиллагаа 10 мянган марафон. Тийм ээ. Тийм ээ. Баг бүрдүүлэх үйл ажиллагаа гэнэ яг зөв. Юун үйл ажиллагаа яриад байгаа юм бэ? Завгүй байна штэ. Уралдааны машины компани тийм юм хийгээд ашиг нь 10 дахин нэмэгдсэн байна. 10 дахин гэнэ. Чи галзуураа юу? Завгүй хэцүү байхад чинь баярлалаа. Баярлалаа хийчихвэл ажиллах шаардлагагүй штэ. Аа. Баг бүрдүүлэх хөгжилтэй арга хэмжээ зохиогоод эрч хүчтэйгээр буцаад ажлаа хийцгээе. За сүү. Чи бэлтгэл ажлаа хийх үү? Тэгэлгүй яах вэ? Жинхэнэ баг бүрдүүлэх үйл ажиллагаа үнэхээр ингэж хийх гэж байна гэж үү дээ. Гэхдээ бэлтгэхийн тулд юу хийх хэрэгтэй вэ? Та нар хэзээ ч ийм газрыг харж байгаагүй. Энэ бол Чипо Март. Тэр юу вэ? Яасан бэ? Мөнгөгүй болчихсон юм уу? Хэтэвчинд чинь бяслагны мөнгө алга уу? Асуудалгүй. Чипо Март хаан шиг худалдаж ав. Тийм ээ, хаан шиг. Энэ гоё бүжигнээс нь би нүдээ салгаж чадахгүй нэ. Миний хүлээж байгаа үйл ажиллагааны шилтэн юм байна. Тийм ээ. Өршөөгөөрэй эрхэмээ. Би чамайг таних билүү? Таны тусламж үнэхээр хэрэгтэй байна. Тэгээд чиний анхны үйл ажиллагаа байх нь ээ. Баг бүрдүүлэх. Жимсний чанамал минь гэж хэцүү зам шүү. Яг тийм болохоор л таны тусламж хэрэгтэй байгаа юм. Энүүгээр би яах юм бэ? Зурагчид яагаад дүрэм хувцас өмсдөг гэж бодов? Хэлээд өгье. Зөв газар байгаа гэдгээ мэдрэх гэж. Баг бүрдүүлэлт гэдэг бол компани ажилчдаа ёс суртахуунтай байлгахыг хэлж байгаа юм. Хамгийн хэцүү үйл ажиллагаа. Багийнхаа цамцны ойдол болгонд хайр, үнэнч сэтгэлээ шингээвэл ажилчид зөв газараа байгаа гэдгээ мэднэ. Эрхмээ асууж болох уу? Махаар яах гэж байгаа юм? Тэд үргэлж хэлдэггүй л дээ. Гэхдээ үйл ажиллагааны гол зүйл нь хоол. Махан хоол үйл ажиллагаа чинь өгсөх үү уруудах уу гэдгийг шийднэ. Махаа түлвэл ажилчид чинь ингээд өнгөрсөн юм байна гэж бодно. Шүүрхий болвол ажилчид чинь өөрсдийгөө дутуу түүхий байна гэж ойлгоно. Төгс болгосон гаднаа шаржиг нуур дотроо шүүслэг мах ажилчдын зүрхийг хаа сайгүй хайлуулна. Хамтран ажиллагсад чинь чамд туславал нэг хүн шиг урагшилж чадвал Хүссэн газартаа хүрнэ. Үсчний газрын орлого багасч уруудвал баг бүрдүүлэх тоглоомууд ямар санагдаж байна? Та бид хоёр энэ насандаа хамт байх барилдлагатай байх. Би танд бүх мөнгөө зээлмээр юм шиг санагдаж байна. Харж байна уу? Энэ тоглоомнууд чамайг ажлынхантай чинь дотно болгоно доо. Чи их сайн байсан болохоор би үндсэн хичээлийг бүгдийг зааж чадлаа. Баярлалаа эрхмээ. Таны ачаар хамгийн шилдэг үйл ажиллагааг хийнэ. Арай болоогүй шүү. Чи нэг ур чадварыг мэдэх ёстой. Тэр нь юу юм бэ? Түүдэг гал. Түүдэг галыг эзэмших. Бидний гарал үүслийг сануулж байдаг сүр хүчит зуух. Галын дүл бидэнд халууныг, бидний төрөлтийг сануулдаг. Жинхэнэ түүдэг гал асаахын тулд өөрөө түлээний модоо бэлдэж шатаж дуусахыг харах ёстой. Ойлон бэлэн боллоо. Ингээд бүх юм бэлэн. Одоо нөгөө хэдийг ирэхийг хүлээнэ. Арай хэтрүүлчихсэн болов би сүүн крэм шиг санагдаад байх юм. Ирэхээс өмнө жаахан хугацаа байгаа юм чинь түрхэн зуур унтаад авдаг юм билүү? Өглөөний мэнд ноён талхаа. Өглөөний мэнд. Сэтгэл догдлоод гоо үзэсгэлэнгийн нойроо авч чадсангүй. Би ч гэсэн. Энэ хоёр яах гэж ирсэн юм бэ? Бодвол сүү ирсэн бэ. Ингэхэд сүү хаана байна я? Бүгдийг бэлдчихнэ гэж амласан даа. Ноён талхаа хар даа. Сүү энд ирсэн юм шиг байна. Сүү аль хэдийн цусан руу явчихсан юм болов уу? Тийм ээ, бүгдээрээ ч гэсэн явах уу? Алив юмнуудаа авчих явъя. Оо, мартах шахлаа. Өдөржин ирэхгүй юм чинь үсчний газараа цоож. За боллоо. Урагшаа. Ямар сайхан унт. Сайхан амраад сэргээд авлаа шүү. Одоо баг бүрдүүлэх ажиллагаагаа хийгээд хичээл зүтгэлийнхээ шимийг үзнэ. Яагаад гаднаас нь түгжчихсэн юм бол оо? Хаалгаа онгойлгооч ээ! Гадаа хүн байна уу? Намайг гаргаач! Бид бүгд өндөгтэй адилхан. Өөрөөсөө өндөгний шарыг олоорой. Намайг шахтаа мэрэгжлийн. Мах амттай байна шүү. Гэхдээ найзуудаа сүү хүлээхгүй байсан юм уу? Нээрээ тийм шүү. Сүү бүгдийг нь бэлдсэн. Хоолоо идээд цадсан юм чинь түүдэг галаа асаацгаая. Оо, түүдэг гал. Сууж аймшгийн юм ярьцгаая. Хөөх үзэсгэлэнтэй юм аа. Бараг над шиг үзэсгэлэнтэй юм аа. Би ийм юм хийж байгаадаа баяртай байна. Сүү энд бидэнтэй хамт байсан ч болоосай. Гацчгаад гарч чадахгүй байна. Хаалга түгжээтэй би цонхонд гацчихлаа. Би юу болчих вэ? Миний галын наадам намайг орхиод галын наадам хийжлээ. Би ч гэсэн баг бүрдүүлэх үйл ажиллагаанд оролцмоор байна. Сайн уу талхаа? Сайн уу сүү? Сайн уу Шоко? Сайн уу Зайцхан? Алив хамтдаа.